ганцны хүмүүс над руу шинэ сайт нэмэхгүй муу та гэдээ асуувал дэсэн. Би ойртоо ер нь ойрдож гэж барь худалч юм дэсэж шиг шинэ сайт нэмсэнгүү. Тэгээ өнөөдөр нэг шинэ сайт нэмээ. Энэ шинэ үзэж байгаа хүмүүс юу яжиж магадгүй те юу ямар сайт юм болоо гэдэг. Энэ нөгөө нэг долларын сайт гэж бид нэр нэрлдэг. Тэгтээ зар үзээд цент авдаг гэсэн. Тэгээ дараа нь тэр центнүүдэд цуглуулж чаад доллар болгочоод хэдэн доллар гэдэг нь те минимум нь хэрвээ 2 бол 2, 5 бол 5 ийм доллар цуглуулад тэгээд payer гэдэг wallet руу татаад тэр wallet-наас юугаар coin-оор хаашнал бол хаашин татчих болно. Ийм сайтнууд байдаг. За энэ бичлэг эхлэхээс өмнө нөгөө юугийн маань сувгийн маань дэмжээд тиймээ subscribe хийгээд лайк хий коммент хийгээрэй. За иймэрхүү маягийн сайтнууд би одоо 14 оноос хойш угн ажилтдаг байсан. Зөндөө олон байдаг байсан. Ер нь баг их олон. Би яг дөнгөж анх интернетээс мөнгө олох гэд хайж эхэлж байхад ийм зарим хүмүүс New Bucks гэдэг юу анх сайтнаас эхлээд тэгээд ерөнхийдөө би бараг өдөртөө 20 морин сайт дээр ажилладаг байсан. Тэгээд энэ нөгөө сатурш цуглуулдаг болоод биткойн гарснаас хойш ийм сайтнууд юу нь одоо багассан юм уу? Хэрэглээ нь багассан. Тэгээд ийм доллар цуглуулдаг сайтнууд бол ерөнхийдөө ингээд биткойн руу шилжиж орцгоцсон. За яг тэр үед энэ трафик мөн сүүн гэд бараг одоо ийм зар үзэж доллар цуглуулдаг сайтуудад ажиллаж байсан хүмүүс санах байх. Тухайн үед 16 үед бол ерөнхийдөө их сайн сайт тоосодож явж чаад тэгээд дараа нь энэ баг өөрсдөө биткойн л ороод гэнэг хэсэг алгуулсан гэж эргээд машинхан гараад ирсэн. За ягаад би яг энэ сайтыг сонгох болсон бэ гэвэл яг тэр тухайн үедээ их найдвартай ямар ч тийм одоо нөгөө хуурамч байгаагүй ерөөсөө л өгсдөө мөнгө өгдөг би эндээс бол тухайн үед өөх мөнгө авч ирсэн. Тэгээд одоо би бодож байгаа юм хэрвээ яг тэр үеийн админууд нь хэвээрээ болов энэ сайт их гайгүй сайн сайт байх ёстой. Ерөнхийдөө ийм сайтуудад ажиллах хүмүүс би урьдчилаад хэлэхэд жоохон тийм эдгэр чи ерөнхийдөө их баг өгдөг тийм ээ. Одоо миний та нарт төрөвчийн бичлэгнүүдээр би яг ийм цент цуглуулдаг дөрвөн сайт оруулж өгсөн баа. За тэр дөрвөн сайт нь болохоор энэ нэг сайт байгаа тийм ээ. Энэ. За энэ хоёр ерөнхийдөө энэ трафик мөнсөө энэ гурав бол ерөнхийдөө их адилхан. Гэхдээ сүүлийн үед энэ жоохон баг өгөөд идэг болцсон мэл. Ялангуяа энэ PTC share бол бараг заримдаа 10 10 цент 20 цент өгдөг байсан ч гэдэг сүүлийн үед ерөнхийдөө өгөхө болчиход байгаа. Тэгээ би яхаа харсан шээ болдгоч юм билүү гэж бодвол байна. Уг нь бол эднийх 2 доллар болохоор таттээ. Одоо энэ 2.12 болцсон мэл би нэг татчихтий. Бас л энэ 14 оноос хойш би нэг бичлэгэн дээр хэлжсэн баха тий энэ 14 оноос тий 14 одоо энэ доотлол дээр чинь 14 оноос хойш ажиллаж байгаа сай. Тийм болохоор би ингээд хайчдагчгүй яадагчгүй ингээд байж лээ. Нэг учиргүй сайн сайт гэдэг хүмүүс сурталчлахгүй гэхдээ яха байж лээ. Яха ингээд 2 доллар болохоор наачаад ажиллахтаа ажиллахтаа ажиллах. А энэ нь болохоор энэ ад миний 2 дахь сайт мөртлөө айгүй хөөрхөө өгдөг гэсэн чи одоо сүүлийн үед бас муудцсан. Ямар шалтгаанаас үсэ мэдэхгүй. За дараагийнх нь болохоор энэ та нар мэдчихээ би энэ дээр 50 долларын хөрөнгө оруулалт хийсэн. Энэ би байнга авч байгаа. Рент бол ерөөсөө муулаад авах юм ерөөсөө байхгүй. За дараагийнх нь энэ сайт би бас 25 долларын хөрөнгө оруулалт хийсэн. Тэгээд их бага өгтэй. Тэгтээ жоохон асуудалтай нь асуудалтай одоо нэгэсэнд админ жоохон асуудал гаргана. Гэхдээ өгөхгүй биш. А дөрвөн мэдлэн жоохон өгөхтэй очрыг болчих. Тэгэхээр энэ хоёр ингээд ийм дөрвөн сайт дээр би одоо ерөнхийдөө 10 хэдэн оноос 14 оноос энэ бол 17 оноос ажиллаж байгаа сайт. А энэ болох тон зэрэг 17 оноос энэ хоёр 17 оноос энэ 14 оноос энэ бас 16-7 оноос ажиллаж байна. Энэ хэдэн оноос. Эсвэл ер нь тэгээд яг тэр үед энэ ажиллаж исэн трафик мөнс үнийг би өнөөдөр танарт хэлж өгье. Заавалчгүй энэ дээр ажиллаарай гэж хэлэхгүй, ер нь бол өөрсдөө мэдэрээ. Зүгээр яг хөө ингээд
Ягаад би энэ айгу баг сайтуудтай ажиллаад байдаг гэвэл энэ хоёрыг би дэртэ тэргүй хаяхгүй гэсэн үг тийм үү? Тийм болохоор энэ хоёр дээрээ 70 дусал нэмэргээд эднэрийг яг энэ 3 сайт, энэ сайтыг өнөөдөр нэмээд ингээ 3 сайт. Тэрнээсээс миний гол ажилтдаг сайт маань энэ байх нь шүү дээ. ADS тэгээд энэ гэдэг. Гэдэг зорилгоо би та нарт энэ бичлэгийг өнөөдөр хийж өгье. За би линкийн холбоос энэ бичлэгний доод тал дээр нь тавьчихна. За ингээд нэнгүүд ийм юм гарч. Энэ register гэдгийн эдлэл дээр миний юуны link, юуны register-ны дугаар байх хэвээр. Тэгээд I am not a robot гэдгийг дараад e-register гэдэг ингээд. За ингээд арангууд username-ийг бичээд, mail хаягаа бичээд, password-ыг хоёр удаа бичээд энэ жижигхэн юуг зөвшөөрөөд ингээд register гэж гарч. За тэгэнгүүт чи mail хаягт чи нөгөө нэг баталгаажуулах link ирдэг. Баталгаажуулаад тэгээд энэ рүүгээ орно гэсэн. Тэгээд дараа баталгаажуулах link ирснээс хойш sign up биш sign in гэж дарааш. Ягаад гэвэл та бүртгүүлсэн sign up бол бүртгүүлэх. Нэг л бүртгүүлсэн бол дахиж sign up дээр хийсэн ш таахгүй. Одоо зарим хүмүүс тийм алдаа хийгээл над руу message юу screen явуулаад ах юм. Нэг л бүртгүүлсэн ба дахиад бүртгүүлэхгүй. Хэрвээ та бүртгүүлсэн юм дээр ч mail-ын чинь баталгаажуулах link ирсэн бол дараа энд I already have account гэсэн тийм үү? Би миний надад account байгаа гэдэг рүү орно гэсэн. За одоо энэ рүү хөтөлөө дараа. За би sign in гэдэг аргауд ингээд шууд орчлоо. Ягаад гэвэл би бүртгүүлсэн учраас. За одоо энд би нэг юм хэлээтэй. Ерөнхийдөө ийм сайтнуудын энэ сайтнууд эдгээр ерөнхийдөө их адилхан ийм пакет худалдаж авдаг. За одоо жишээлбэл энэ дээр WAPS гэж хэлдэг шүү дээ. Тийм ээ пакет худалдаж авдаг. Уг нь бол энэ дээр адилхан. А энэ трафик мөсөн бас яг адилхан. Гэтэ би нэг их актер учиргүй пакет худалдаж авдаггүй. Зүгээр юм өөрөө яг дараад явъя гэж бодож байна. Энэ нь нара. Эд пэк гэсэн пэк гэж байна. Би чааг л хэл мэддэггүй шүү. За ийм пакет худалдаж аваад тэгээ дараа нь тэр пакет дараа яах вэ? Югаанч гişüжлийн дээшлэлт. Би зүгээр эхний удаадаа та нарт юу яах хүмүүс ажиллаж үзээ дөө. Би нэг гэдэгт тэр үл одоо энэ жишээ зүйл энэ ADS гэдэг ажилтг хүмүүс бол нэг их цаг өрөөд ах ялгаа байхгүй. Тэнд энэ бүгдийн зэрэг нээж байгаа л гарч. За энд earnings гэд байж. Дөнгөж нээсэн хүмүүст энэ data link cash links гэсэн энэ 10 байхгүй бай. Сайн сонсож аваарай. Эхлээд энэ 0 байдгийг. А бонус линкс бол байна. За энэ бонус линксээ ингээ гараад ирнэ shares гэд. Энийг нэг 4 өдөр дарангууд ойролцоогоор нэг 500 бонустай болчихно. Тэгээд 500 бонус гарсны дараа одоо яг жинхэнэ тэр нөгөө цент цуглуулдаг зарна гарч ирдэг. Тэгэхээр хідүүлээ эхлээд бонус линкээ нэг 4 өдөр дарах нь шүү дээ тийм үү? Үзэх нь. Та юу бонус линкээрээ зар үзэх. Шээ цаар үзэж бонус цуглуулах юм. За одоо энэ дээр эхнийх нь би дараа харуулаад. Ингээд бонусын энэ дээр collect shares энэ дэдл дээр секунд явж байгаа. Тэгэхээр нэг эсэндөө реклам үзэх ирэхээ бид нар яах нь. Энийгээр эхэлж нээх. Тэгэхээр ойролцоогоор 500 болгож ийж 500 нэг 4 өдөр л болж ийл. 4 өдөр ингэж дарчаа. Тэгээд дараа нь та нарын яг жинхэнэ нөгөө зар үзэх юу гарч ирэх гэсэн. Ирэхламнууд гарч ирэх гэсэн. За ингээд компьютер. За ингээд нөгөөт чинь багасаад яваад ирэх гэсэн. За ингээд багасаад яваад энгууд би та нарт эргээд харуулъя. Би юу яа ингээд бичлэг явж байгаа хооронд хоёрыг дарчаад бусдууд энэ би pause төр зур pause тавиад тэгээд та нарт эргээ харуулъя. Энд нэгдэж байгаа юм хэрэггүй шүү. Энд Юунхэд ихэнхтэй бас юу сайн юм нот хор эдээ. Яагаад гэвэл нөгөө хүмүүс төрөнд нь бүр нэг 1000 стат жишээлбэл хуурамч байлаа гэх юм тийм ээ. 1000-ыг юм 2000-ыг худалдаад авчаад тэгээд тэр сайт нь ажиллахаа болцсон байвал нөгөө 1000 дуусааг байл ингээд энэ сайтн дээр гараад идэх гэсэн үг. Одоо энэ зар жишээлбэл энэ хүн өөрийнхөө сайтыг за энэ дээр одоо Paused Crypto энэ хүн юу яаж тийм өөрийнхөө сайтыг сурталчилж гэнэ гэсэн.
За жишээлбэл энэ дээр power set crypto байхад бол энэ бол ямар ч асуудалгүй ажиллаж байгаа. А зарим сайтууд нь бол ажиллахгүй сайтнууд худалдаад авсан мөртлөө скам болсон. Тэгээд энэ дээр гараад идэв. Тэгэхээр аль болохоор энд нэг их учрахгүй гарч ирсэн болгон дээр энэ зүгээр ах гэд бити ороод байгаа. Тэр тусмаа зарим тийм юу сайт нь тэгээд шүү. Амар мөнгө амалсан ч гэдэг юм уу. Бараг л худалч ин өдөртөө 100 доллар авах нь сарда 100 доллар авах гэсэн сайт нь зөндөө байд. Тэгэхээр одоо энэ нэгдэж байгаа руу юу ер нь бол нэг их ороод тах шаардлага байхгүй. Үнэхээр яг хөө таньдаг юм уу? Яг хөө иймэрхүү маягийнх бол яг байж болох л юм. Тэгээ тэрнээс биш бараг энд нэгдсэн сайт болохоор ороод ингэвэл наад компьютерчийн сүд болно. Янз бүрийн хэрэгтэй хэрэггүй холбоос татаад айгуул компьютертай янз бүрийн юм суулгачих магадгүй. Тэгэхээр энэ дэр жоохон болгоомжтой байгаарай. За ингээд. За жишээлбэл одоо энэ мэдхгүй би бол энэ иймэрхүү энийг юмуд сайтгүй байна. Ягаад гэвэл энэ дэр хардаа бүх номер, телефон, бүх юмнуудаа өгөх учраас бүжингийн нэр мэрээ бич. Тэгэхээр иймэрхүү юм руу ерөөсөө битээ ороо. Айл болохоор ер нь жинхэнэ нэрээ бичих, овог нэрээ бичих, тий утасныхаа дугаарыг өгөх юм руу битээ ороо. Зөвхөн одоо биткойны биржүүд дээр л өөрийнхөө нэр ус юу тиймээ утасныхаа дугаарыг өгөх. Тэрнээс чинь одоо ингээд энд гарч ирсэн сайтнд хамаг юусаа бичих юм бол энэ сайт таны одоо датаг таны мэдээллийг хувийн мэдээллийг хайш хамжаа бид нар мэдэхгүй. Тэгэхээр би айл болохоор дахин сануул. Иймэрхүү юм руу ерөөсөө битгий орж байгаагаа. За энд бас нэг зарыг харчаа та нартай дайлимдуулаа хэлээд үгүй. Нэг иймэрхүү төрөл юм бас байдгийн шүү. Яагаад гэвэл хүмүүсийн нөгөө баахан видеог сурч, видеог лайк дарахч хүмүүс олон нийтийн сүлжээнүүдэд орж юу яах тийм ээ? Лайклах юм тийм ээ. Дандаа худлаа. Тэгэхээр та нарт хэрэглэсэн нэг их цаг бидний өрөөрэй гэж хэлээ. Ер нь ингээд би одоо өчнөө жил ажиллаж байгаа учраас ерөнхийдөө ингээд хараал иймэрхүү тоглоомны сайтнууд байна. Ерөнхийдөө эдгээр тийм их найдвартай биш. За сая одоо ингээд нөгөө дарсан чи хаашаа орох вэ? Энэ дашборд нэрээ дарангуй. Одоо энд гараад ирлээ хараа. Энэ My Shares 700. Энийг тэгэхээр та нар 500 хүртэл бол дарсны дараа зөвхөн энэ одоо энэ дэйталыг жинхэнэ бидний хэрэгтэй зар гарч ирэх юм шүү. Тэгэхээр өдөртөө нэг 10 цент болд юм шиг. 10 цент би өчтөрөл дөнгөж бүртгүүлээл одоо нэг эхний левел хүрсэн баа. Тэгээ ер нь бол энэ левелүүд бас айгүйх чухал байдаг. Хэрвээ өдөр болгон ингэ дараад энэ өөр өвнэн юу гэдэг левелийг чи үеийн нэмэгдээл ахаан бол бас өөр өөр шин одоо юунууд гарч ирдэг. Жишээлбэл энэ бонусын тоонч нэмэгдэх юм уу те ингээд хэдий чинээ цаашаага энэ левел нэмэгдэх тусам хардаа энэ жишээлбэл 500-аас 3000 левел хэд 0.10 өдөрт 1 зарны үнэнд 0.10 цент гэсэн. Тэгээ 3000-аас дээшгийн 12000 ширс болох юм бол 0.55 цент шүү. Ингээд нэмэгдээд ин гэсэн тийм үү. Тэгээ цаашаага хүмүүс одоо жишээлбэл юугаа нэгдүүлээ. Өөрийнхөө гисэнчлэгийг дээшлүүлэх юм бол энэ үгэд улам цаашаагаа нэмэгдэх нь зарных нь өнө нэмэгдэх. За мэдээж их хэрэг та нар надаас энэ уютаа юу баталгаатай юу баталгаа гэж асуух юм. Би бол ер нь бол ажилч лэдийн тэгэл авахтаа аваад спам болчих юм бол хайчдаг гэсэн үг. Нэг хэрэгтэй гэж амир хүнд тусгаж авдаггүй. Яагаад гэвэл би дэртэ тэргүй энэ рүү мөнгө оруулаа. За жишээлбэл миний энэ сайт руу би мөнгө оруулсан үед энэ сайт ямар нэгэн байдлаар спам болчих юм бол би надад харин аягүй гомдлоо. За ийм мөнгө оруулаагүй сайт нь нэг хэрэгтэй гэж гомдоод ахын байхгүй. Тэгэл болов болоод болохгүй хайчтай. За энэ бол миний тийм нэг зам. За одоо ингээд би 700 share-тэй болцсон. Одоо энэ дээр нөгөө жинхэнэ юугаа үзэх гэсэн тэр cash link гэсэн тэр та. Ингээнгүүт чи нийтдээ 10 ширхэг зар 1 центний үнэтэй гэсэн. Тийм үнэхээр өдөрт нэг 10 цент цуглуулах. За энэ дараа нь юунаас шалтгааллах вэ гэвэл та нар хэрвээ доо талдаа хүн эсвэлх юм бол ер нь жоохон нэмэгдэж магадгүй рефералнаас би одоохондоо дөнгөж шинээр нээсэн баа болохоор сайн мэдэхгүй. Яг та нарт нэг сарын дараа
би хідэн рефералтай байна, тэгээ хідэн хүнтэй байна. Миний левел хід болсон байна. Ойролцоо хідэг цуглуулсан байна гэдгийг яг нэг бүтэн сарын дараа хэлж өгнө. За, хоёрдугаарт одоо хідүүлээ хайш яаж татах вэ гэдгийг би энийг дараа дарчин үзчин. За, энэ ингэж buy it нөгөө нэг пакет тиймээ, жишээлбэл хэрвээ $1 нэг ийм пакет авах юм бол 120 удаа орох эрхтэй 1300 shares одоо нэмж өгнө гэсэн. Аа, тэгээд энийг мэдээ чи хэрэг хаанаас өөрийнхөө нөгөө баланснаас төлж болох юм байна. Аа, эсвэл нөгөө юугаа рекламныхаа балансыг юу яаж ич өөр тайраас ч юм уу өөр хаанаас ч цэнгэлжээч ийм пакет авч бол. За, энэ пакет авах ахгүйг бол та өөрсдөө мэдэрээ. Яагаад гэвэл би энэ дээр зөвлөгөө өгч чадахгүй. За, финанс гэдэг дээр дарангууд энэ withdraw тийм. За, deposit нь бол хідээс эхлэх юм байна, хараат хідээс. Payers deposit бүр $1-оос эхлэх юм байна. А, ерөөсө бүгд perfect money, тэгээд tether, lite, bitcoin-ор ч гэсэн адилах юм. За, bitcoin бол харин жоохон минимум айгүй өндөр юм байна, тийм ээ. $20 та тэнцэх. За, хэрвээ USDT-гээр болвол 1. За, энэ хамгийн гол нөгөө нэг payer-с мөнгө оруулах юм бол ямар шимтгэл байхгүй гэсэн. За, ингээд энэ рүү яг deposit хийж бол. Гэтэл болох хийх хийхгүйгээ та нар өөрсдөө шийдээ. За, одоо хэдүүлээ татах юм. Эвитро. За, таталт нь олох тон зэрэг минимум $10. За, хаашин татах уу гээд perfect money руу татаж олно, payer руу татаж олно. За, USDT, TRC 20 троны юу эсвэлч тайм байна. ERC 20. За, ERC 20-ыг та нар өөрсдөө мэдэн штэ айгүй өндөр шимтгэлтэй. Харицангуй айгүй ч ерөөхдөө харицангуй өндөр шимтгэлтэй. За, трон бол айгүй хэм танг шимтгэлэн баг. Тэгэхээр яг уу USDT-гээр оруулах татыг гэх юм бол энэ TRC 20-ыг сүлжээг дэмждэг тийм ээ, тийм төрөвч авч ийч. Одоо жишээлбэл биткойн юугаа тэрэд эмэн рүү татвал тэрэд эмэн MN маань троны сүлжээ дэмждэггүй гэдгийг харж татах нь. А, хэрвээ дэмжихгүй одоо Binance руу татаж болох нь, аль алийн дэмжихгүй энэ троны сүлжээг дэмждэггүй бол ERC 20-оор татаж болох. Тэгээ би ойртоо энэ ERC 20-оор ерөөсө татаж үзээгүй учраас шимтгэл хэдтэй байгааг бол мэдэхгүй байна. Тэгэхээр энд $10 цуглуулчаад тэгээд энэ хэдий аль нэг рүү татаад авчихъя. За, одоо ингээд хаана энэ юугаа бичих вэ гэвэл settings руу орох хэрэгтэй. За, settings руу оронгууд чинь энд доо тал дээр чинь энд одоо өөрөөхөө энд болохоор нөгөө троны сүлжээ дамд яасан дэмжсэн юуныхаа USDT-гээ хайгээ бичих нь энд болохоор USDT юу яа өөрийнхөө хаягийг хадгалчаад энэ дээр нөгөө ERC байх юм шиг. За, а энэ тал дээр энд болохоор хэрвээ perfect руу татна гэвэл тийм. А, энд болохоор ERC-г дэмждэг хаяг байх юм бол энэ дээрээ бичгэн. За, энэ дээр өөрийнхөө pair-ийн нөгөө P-гэр хийсэн хаягийг бич. А, би бол мэдээж P-гэр pair л учраас энэ дээр тавиад шууд апдейт хийч. За, ингэж юу ясныхаа дараа бэлтгэснийхаа дараа харин юугаа яах нь нөгөө withdraw хийх нь шүү дээ. За, одоо ингээд би энэ 10 ширхгийг үзчихээн. Тэгээд та нарт хүн урьж ажиллаулъя гэсэн хүн байвал энэ доотлол дээр энэ үеж энэ болохоор миний эрхралны link. Та нарах бас энэ доор байна. Тэгээд энүүгээрээ хүн урьж ажиллаж бол. А, нэг анхааруулах юм бол нэг IP адреснаас нэг л мэйл хаяг бүртгүүл, нэг л аккаунт. Энд дээр алдаа гаргаж ирөөсө болохгүй. Яг л манайхын тэгдэг гэрийнхэн интернетээс өөрө бүртгүүлээд нөхрийнхөө хаягаар бас бүртгүүлчихдэг. Тэгээд хаалгачдаг тал бий. Нэг IP адреснаас нэг л аккаунт гэх юм шүү дээ. Хэрвээ хоёр аккаунт нээчих юм бол шууд болох болчихдог. Тэгэхээр эндээ дандаа ерөөсө маш их болчихдог. За, яг л зөвөр нөгөө хоёр өөр email хаягаас нэгэн дээр нь
гэрийнхаа интернетээс ороод нөгөө төтер нь гар усныхаа мобайл интернетээс орч бол ихтэй нөгөө татдаг юу чинь либо пайер лөө нөгөө төм болохоор өөр хадрас ажилхын юм руу бас татчихсан. Хоёрдугаар андуураад нэг өдөр андуураад нөгөө аккаунт андуураад орчход юм бол тэгээ хаалгачтай тал. Тэгэхээр энэ дээр бас жоохон болгоомжтой байгаараа хэрвээ та нар ирэх цаг хүн урах гэж байна. За ингээд өнөөдөр би нэг шинэ бичлэг оруулаад өгчлөө. Би тэгээ та нарт нэг сарын дараа үр дүн нь ямар байна уу? Гэтэ та нар бол хугацаа иймэрхүү сайтн дээр та нар хугацаа алдаад хэрэггүй. Хүлээж намайг сарын дараа юу яахыг бичгийг хүлээгээд хэрэггүй. Ажиллаад явчихлаа юм биш тийм ээ. Тэгээд хэдүүлээ сарын дараа хийд өрч. За өдөр та 10 гэхэлэр ч одоо юу яахын сарын дараа. Сарын дараа бас хөөх мөнгөтэй болчихно гэсэн үг шүү дээ. Өдөрт 10 центи алдахгүй байх юм бол тийм ээ. Тэгээд нэг ойролцоогоор 2-3 сарын дараа 10 доллар л авах. Тэгтээ хэрэв та нарт хүн эсвэлээд тэгээд ингэ левлээ сайн өсгөхөд явах юм бол эндээс бүрхөө жоох юм уу олох боломжтой. Гэхдээ яг хав зарим хүмүүс сүүмжлээд идэв. Нэг хоёрын хооронд нэг 5-10 долларын төлөө цаг үрээд бараад тэгээд би олтоо тэр хилтийг хүн болгон өөрийнхөө л хийх юмыг л хийж байгаа. Хинээс ч шалтгааллах юм ерөөсөй байхгүй. Хинч одоо бидний юу хийж байгааг заах хэрэг байна. Хоёрдугаар гэртээ тэргүй бид нэр маш их нөгөө цагийг ингээд дэми үрдэг штеп тийм ээ. Одоо жишээлбэл төгжрэлт гэхэд чинь нэлээд цаг үрдэг харагдаад байна Монголд овс. Тэгтээ тэргүй л одоо ингээд Facebook-ийг ингээд юу яагаад Facebook дээр ингээд л одоо янз бүрийн юм үзэл бас их зөндөө олон цаг. Тэгэхээр энийг сая энэ ердөөсөө би надад хэдхэн минутны ажил уу. Ердөөсөө энийг 10хан имиж үзэхэд нэг 2-3 минут. 2-3 минут за 5 минут макс. Максим тийм. Тэгээд нөгөө юу тагаа бонус тагаа нэг 10 минут үзээл тэгээд өнөөдрийнх нь болчихоч аа. Тэгэхээр бол 81 их тийм хугацаа ороод байх байх. А ялангуяа энэ дөрөв сайтэд юу ч ажилтгүй анх ганцхан ийм сайтэд ажилтдаг хүн бол айгүй цаг үрхийн нэмэр байж магаа. Тэгэхээр энийг та нар өөрсдөө шийдээрэй. А зөвөр хүн тэгжээ. Тэгээ хүн намайг энэ дээр битээ цаг үр гэж юм. Би тийм юурээс дурггүй. Тухайн хүн өөрөө юу хийх өөрөө л мэдсэн. А хамгийн гол нь өөрийнхөө хийсэн юмг өөрөө л хариуцах ёстой гэж би боддог. Тэгэхээр хин хэдэн долларыг олж гинүү? Хин хэдэн тийм биткойнтэй байна уу? Зарим хүн тэр айгүй бол залаад өгч ин гэсэн 1100 доллар, 200 мянган доллар сард олж. Зарим хүн сартаа 10 доллар аваад болоод л юм гэж. Тэгэхээр энэ дээр ерөөсө та нар эмзэглэж хэрэггүй. Хүнд заавчгүй би тийм 10 долларын төлөө ажиллаж байна гэж хэлээд аах чадлага байхгүй. Тэгээд би өөрөө ер нь тгийж боддог. За бүгдэнд нь амжилт. Ингээ бичлэгээ дуусгая. Энэ өгөнд хөөхн сайт байсан. Би маш их найдалт тавьж байгаа. Ягаад гэвэл анханасаа энэ ямар ч асуудалгүй сайт байсан. Тэгэхээр одоо би хэрвээ админ хэвээрээ байгаа бол найдвартай байхаа гэж бодчих. За баярлалаа.